зүйл заалттай ийм хууль байна, их цаг хүч хөдөлмөр болсон байж таараа. А гэхдээ үндсэн хуулийн тодорхой заалтуудыг зөрчсөн байгаа учраас би бол хэлцгийг дэмжихгүй байгаа юм аа. 31.3 бол ерөөс тодорхой үндсэн хуулийн заалт зөрчсөн байгаа юм. Одоо хэсэг бүлэг үхэн этгээд их хурлын дарга дэгвэл их хурлын дарга зүгээр их хурлын гишүүд мэдэгдээл гэж байгаа шүү дээ. Мэдэгдээл тэгэл одоо өргөдлийн байнгын хороо шилжүүлнэ. Өргөдлийн байнгын хороо 30 хоногийн дотор шууд хилцээд явна гэд ингээд нэг тийм хууль санаачлалын эрхэнд талдсан юм зүйл болцсон байгаа учраас энийг бол хэлцэх төвхт юм а гэж. А ер нь бол өнөөдөр манай үндсэн хуулийг үг хэлж яаг вэ? Ард түмэн бол төлөөллийн байгуулгын улс шууд сонгосон улсын хурлын гишүүнээрээ дамжуулж төр барьна л гэж байгаа. А тэгээд төгөөрэ дамжуулж бол одоо хууль санаачилна. Өнөөдрийн хэрэгтэл хугацаанд бол иргэд бидэнд тодорхой хуулийн төслөө хөргүүлж ирсэн. А боломжтой хуулийн төслийг бол бид өргөөл ингээл одоо өргөн барьлаа гэж алан бичиг өөрт нөгөөл хуулийн төслөө өргөөл ингээл хилцүүлэл явж байгаа. А хуулийн зөрчилтөө тодорхой заалтуудыг бидэнд нэмэлт өөрчлөлт санал болгох юм бол бид албан тоотор хариу гэж байгаа. За таны энэ тавьсан асуудал бол хуулийн ийм зүйлтэй үндсэн хуультай ингэ зөрчилт байгаа учраас би өргөх боломжгүй байна гэж. Тэгээд түрүүн зүгээр арай бидний буцхалуугүй гэдэг арай хилчиг баг зүгээр ер нь бол бас их хурлыг хамаагүй тэгж бол одоо их хурлын эрхэнд талдаж худлаа ярьж болохгүй шүү. Бидний алан бич хөгж ийн үгүй юу гэдгийг шалгаагүй байж тийм юм ярьж болох. Бид байнга ингэж харьцаж байгаа иргэдтэй. Бидний нэг гол ажил энэ байхгүй юу? Тийм учраас би энэ дээр зүгээр тэр хуулийн төслийг санаачлаад ингээ хэлцэх асуудал болвол тэгтээ тэрэнгүй төлөөллийн байгуулга улсын их хурлын гишүүдэрээ дамжаад ингээд явж гээд бид алан бичгээр харьцаж чинь очиход миний нөгөө тавьсан асуудал юу болсон бэ гэж иргэд сууж л байгаа шүү. 4 жил бид тэр иргэдтэй харьцаж байгаа гэдгийг бас бид бодох ёстой. За тэр санал асуулгын хувьд бол ард нийтийн санал асуулгын хууль байгаа. Энэ хуулиа шинжилсэн найруулгыг л ингээд явахд бол болохгүй юм байхгүй юм аа гэж би ингэж л харж ээ л дээ. Тийм учраас миний хувьд бол одоо хуулийн төслийг хилцэх боломжгүй байна л гэж үзэж байна. Энэ инкол гэшүү.